Хайртай ээж охиндоо доо орчлон дэрсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гээд охин Нямхүү Зээ Бат улам нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулан уламжлахаар ижирүүн залгаж байна. Байна уу? Бай. За, сайн байна уу? Сайхан хаварж байна уу та? Сайхан сайхан хаварч байна уу? Сайхан охиндоо эгч минь үү? Мэ. За, танд юуны өмнө өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацгал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа юм аа. Танд минь өнөөдрийн энэ онцгой сайхан баяр өдөр баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Одоо манай хүүхдүүд юм байдгүй юм байдгүй. За, тэгэлгүй яах вэ? Дээлтэй бурхан ээжийнхэн дэвэрсэн сүү шиг цалгисан хайранд дэндүү дураараа өсөсөн болохоор дэлгэргүй үрсэн таныгаа дээдэлж явдаг шүү ээж. Сүүтэй бурхан ээжийн минь хайр сүүдэрт орчлонг гэрэлтүүлж өгдөг. Сургаж хэлсэн хайрынх нь үгс сэтгэл зүрхэнд минь уяатай явдаг шүү. Хосгүй бурхан ээжийнхээ харамгүй асгасан сүүн хайранд халгиж цалгиж өссөн болохоор хонгорхон үрсэн таныгаа дээдэлж явдаг шүү ээж. Эвээлт бурхан ээжийнхээ эвэлсэн сүү шиг ундарсан хайранд эрхэлж туниж өссөн болохоор энхрийн үрсэн эвээлт бурхан ээжийг эрхэмлэн дээдлэн хайрлаж явна. Хайртай шүү ээж. Увс аймгийн Өмнөговь суманд суугаа хэлбэр шүншигтэй энхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоомгүй хүнтэн ээжийн охиндоо орчлонд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Эрүүл саруул сайхан урт насалж удаан жаргаарай. Ээжийдээ хайртай шүү. Таныг хүндэтгэсэн таны охин Нямхүү Зээ Баттулам нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг танд минь иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай өрөг хүүхдүүдэд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. За. За, хүүхдүүддээ их баярлалаа. За. Одоо гэнэтийн бэлэг байлаа. Тэгээд одоо маш их баярлалаа. Миний хүүхдүүд сайн сайхан яваарай. Ээж нь та нартай хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд Эвээлт бурхан ээжийдээ нэгэн сайхан дуун цацлыг өргөн эрхэмлэн зориулсан байна. Та минь утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За. Ээжээ, та ээнэгшиж төрсөн амьдралын минь амьд бурхан. Элчирч ургасан өвсний толгой дээрх шүүдэр. Ээжээ та талд ургасан сая сая сарнайн дундаас болор тулгууранд суурилсан ван сэмбэрэв. Номин хөх тэнгэрт дүүлэн нисэх шуван зэллээс салхийг сөрж яваа оюун эрдэнийн зүрхтэй галчуу. Тэнгис далайн доторх мянган мянган гүнж нараас алтан ордонд заларсан лусын тагна сүүн цацалтай дэлхий дүүрэн эхээс энэрэнгүй сэтгэлтэй ногоон дарих ээжийн минь юм шүү. Хайртай шүү үрсэн ээжтэй энх явж мөнх жаргаарай ээжээ. Эртний сайхан ерөөлөөр би таныхаа энхэр оруулж заяасан байна ээж. Уургаа шимүүлж өсгсөн таныгаа би ухаанаа шавхаж жаргаая даа ээж. Олоочгүй зайны оноонд би таныхаа охин чинь болж ирсэн байна ээж. Өөрийгөө мартаж зүтгэсэн таныгаа би өрөөлөөс дутуугүй жаргаая даа ээж. Хорвоод ямар багтахгүй гэхэвчтэй. Хосгүй бурхан ээжийн минь та урд настаарай. Дэлхий ямар даахгүй гэхэвчтэй. Дэндүү буянтай ээжийн минь та урт удаан жаргаарай. Үр хүүхдүүд чинь тандаа хайртай шүү. Урд насаа удаан жаргаж уужим сайхан орчиндоо та минь уртын дуу шиг дэлгэр жаргаарай. Хайртай та өрс чинь ээжийн эрхэмлэл нандин шүү танд. За танд болон таны гэр бүл амьдралд гэгээн тансаг орчлонгийн эрхэм тансаг жаргал бүхнийг дээдлэн байж хүсье эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаарай. Баяртай. Баярлалаа. Баярлалаа. За. Танд маш их баярлалаа. За гялалаа. Баярлалаа. За гялалаа танд. За тэгээд эрхэм сайхан сэтгэлийн цацрыг өргөн мялаасан үрсийнх нь хүнзя өн мөнхөд дэлгэрэн мандан бадарч явах болтугай..